эргэн татамаар зүтгэжтэй хөтөлбөр маань кофе цай юу болон гараа үргэлжилж байна. За студид маань дараагийн зочид хүрэлцэн ирсэн байна. Хүлээний мэдүргээ. За шинэ 7 өдрийг бид маш олон зочидтойгоор үзэх шалтгаантай хэрэгтэй мэдээллүүдийг өгсөөр эхлүүлж байна. За одоо хүрэлцэн ирсэн зочидтой та бүхэндээ танилцуулъя. United Express компани за ахлах менежер Буян Дэлгэр болон за мөн түншлэн тус компани гадаад аялын менежер Цас Чихэр нар хүрэлцэн ирсэн байна. За үзэгч олондоо хэрэгтэй мэдээлэл өгнө гэдэг маань маш том одоо хөрөнгө оруулалт хийхээр бид ярилцлага өрнөлгөр та бүхнийг урьлаа. Энэ бол мэдээж хэрэг Улаанбаатар за Монгол улсад маань тулгамдаад байгаа элэгний өвчлөл гэж ярьж байгаа тийм. Энэхүү өвчлөлийн бас нөө эрт илрүүлэх за уншлахаа шинжилгээнд хамрагдахын тулд монголчууд маань гадаад улсыг зорих болтгоо. Тэр дундаа энтхэг улс бол бас одоо яг элэгний эмчилгээгээрээ за ер нь одоо эрүүл мэндийн салбараараа дэлхийд хэрүүлэгч орнуудын нэг болоод байна. Тэгэхээр энэ одоо элэгний эмчилгээний аялал гэж гарсантай холбогдуулаад үзэх чалнда мэдээлэл хүргэе гэж шийдсэн юм. Тэгээ энэ аяллийн талаар танилцуулахын өмнө United Express гэж яг ямар компани байдаг вэ тий? Юуны үйл ажиллагаа ямар чиглэлээр үйл ажиллагаа явуудаг талаараа танилцууллаад ярилцлага эхлэе да. За сайн байна уу хүмүүс. За манай байгууллага нь 2009 онд байгуулагдсан. За энэ хугацаанаас хойш гадаад улсад эмчилгээг оншлуулах шаарлалтаа эргэдэд одоо анагаахын мэржлийн орчуулагчаар хангах виз тийз за мөн дээрэс нь одоо эмнэлгийн хаялын хөтөлбөр боловсруулах гэх мэт түн талбаатай бүхэл үйл ажиллагааг манай гардаа хариуцж ирсэн. За тэгээд энэ удаадлахаар манайх энэтхэг улсын Макс гэдэг олон улсын сүлжээ эмнэлэгтэй хамтраад одоо монголчуудын нас баралтын тэргуулах шалтгаанд зүйсээр ороод байгаа элэгний өвчлөлийн чиглэлээр дагуулан авч явах Улаанбаатар шууд нислэгтэйгээр аялыг зохион байгуулах гэж байна. Яагаад шууд нислэгтэй гэж онцолж байгаа вэ гэхээр энэтхэг Улаанбаатарс энэтхэг улсын хайл нэг мууч хот руу шууд нислэг бол байдгүй. А үүнийг нь бид шуудаар зохион байгуулж байгаа. Ингэснээр одоо өвчтэй янз бүрийн эрүүл мэндийн шалтгаантай хүмүүс маань онгоцоос бууд суух тийм ээ түүнтэй холбоотой асуудал үүсэхгүй. А хоёрдугаар гэх юм бол яг олжоод бид нэр хямдралтай үнээр манайхыг сонгосон хүмүүс маань хямдралтай үнээр элэгний наривчилсан шинжилгээ оншлогоо тамаглан. За ингэснээр нөгөө элэг маань ямар асуудалтай байна, ямар үе шатндаа явж байна. Түүнтэй холбоотой бүхэл мэдээллийг авах боломжтой байгаа. За ингээд энэ хүү аялал болтаа хамрагданга мөн дээрэс нь гурвалсан эмчийн зөвлөгөөнөөр орох байгаа. Гурвалсан эмчийн зөвлөгөөн гэдэг нь болохоор одоо шинжилгээг өглөө шинжилгээний маань хариу тодорхой төвшөнд гарна да. А тэр үед нь элэгний хавдрын мэс заслын гэсэн мэс заслын эмч маань болохоор нөгөө элэг шилжүүлгөө солиулах уу ялсвэл одоо болт хийхээр нь ямар арга хэмжээ авахаар байна. А хавдрын эмч маань нөгөө элэг маань дан ганц элэгэндээ байна өөр бусад эд хэрэгтэндээ дарахч үгүй юу гэдгийг нь одоо наривчлан хэлээд өгнө. А элэг судлаач эмч за одоо нөгөө хоёр эмчтэйг нь нийлээд тухайн өвчтөнд ганцаарчлан одоо дараа дараахын шат алах маань ямар хөө хэмжээ байхаар байна те. Яавал үр дүнтэй байна гэдэг талаас зөвлөгөө мэдээлэл өгөх байгаа. Зөвхөн элэгний өвчлөлтэй хүмүүс энэ аялд хамрагдах ёстой юу те? Өөр ер нь өвчтэй хүмүүс хамрагдах боломж байгаа юу? За яг гоо зорилттой бүлэг маань бол элэгний өвчлөлтэй эмгэг өвчлөлтэй хүмүүс байгаа боловч за эмчлэг дээр очиод өгөх шинжилгээнүүд эмчлэгийн үйлчлэгээ маань бол төрөлжсөн олон төрлийн шинжилгээнүүд байгаа. Жишээлх юм бол цусны дэлгэрэнгүй шинжилгээ гэдэг юм бол манад яг хийж байгаа боловч цусны 13 факторыг 13 лангийн манад үзэж чадахгүй байдаг ч юм уу те. Энтхэг улсад бол Max Super Specialty эмчлэг гэдэг маань энтхэг улсын топ 5 эмчлэгийн нэг. Тийм учраас шинжилгээний үзүүлэлтүүд бол илүү нарийн. За дээрэс нь элэгний одоо цироз буюу хатуурал хэддгүүр шатандаа явж байна. Цаашид элэг шилжүүлэн суулгах шаардлагатай юу? Мөн одоо бөөр нэг үйл ажиллагааг нь үзэн за цусны дэлгэрэнгүй шинжилгээгээр бусад одоо эмгэг өөрчлөлтүүдийн үед одоо илэрдэг антигенүүд, уургууд гараад ирнэ. За мөн дээрэс нь эмхтэй үйлчлүүлэгчтэй бол хөхний болон умаа үзүний хорт хавдрын маркер үзээд эрэгтэй үйлчлүүлэгчтэй бол төрөө булчирхай хорт хавдрын маркер үзэх гих мэтчлэн олон төрлийн шинжилгээнүүдийг давхар хийж байгаа. За яг одоо хөтөлбөрийн аялын хөтөлбөртөө бас танилцуулъя л та үзэгч болноо те. Тэгэхээр яг аялал гэхээр бас хүмүүс мань бодож байгаа аялалд явах гад байдаг те. Бас хажуугаар нэмэлтээр
эмчилгээ, эмнэлгийн одоо шинжилгээ ажиллагаанд хамрагдах гадтай гэдэг. Тэгэхээр бас их тийм хоёр зүйлийг хоёр хөтөлгөө мөртэй гэдэг шиг тийм хоёр зүйл байгаад байна л да. Аялын хөтөлбөртэй танилцсан. За тэгэхээр энэ хүү аялал маань нийтдээ 6 өдөр 5 шөнийн хөтөлбөртэй байгаа. За эндээс бол 4 сарын 24-ний өдөр Улаанбаатараас дээлхийн чиглэл шууд нислэгээр нисээд нисч очоод зочд буудалтай байрлана. За буудлыг 4 өдөртөө зочд буудал байгаа. За буудлаа байрлаад маргааш өглөөнөөс нь буюу илүү 2 дахь өдрөөс хойлоод 2 дахь болон 3 дахь өдрүүдэд нөгөө хилэгний нэрэгжсэн шинжилгээнд амрагдана. Үүнд нь одоо нөгөө компьютер томограф, за сая ярьлаа цусны болон одоо бусад байдлаар 2 өдрийн хугацаанд одоо хүмүүсээ нэрэгжсэн шинжилгээнд хамруулна. За ингээд шинжилгээний хариу гарч явах явцад бид нэгэнт өөр улс оронд очиж байгаа тийм ээ. Магадгүй анх удаага эмтгэх улсыг зорж байгаа хүн ч байна бах. Тийм учраас дэлхийн төлөө гайхамшиг нэг Таж Махалын хажуугийн зэрэгэлдэх Агро хот руу өдрийн аялал хийгээд очиод үзчихэв. Ингээд Агро хот руу очиод аяллаа хийгээд ирснийхаа дараагийн өдрөө төрөний миний ярьсан гурсан эмчийн зөвлөгөөнөөр өвчтөнүүд маань үйлчлүүлэгчд маань нэг бүрчлэн хамрагдана. Орчуулагчдаар энэ хугацаанд нөөлчлөг бид Монгол орчуулагч болон түүнтэй холбоотой бүх зохион байгуулалтын ажлуудыг бэлэн болгоо гүйцэтгэсэн бэлтчихсэн байгаа. За ингэж зөвлөгөөнд хамрагдсныхаа маргааш нь буюу буцаад Улаан Дэлхийгээс Улаанбаатар чиглэлдээ өрөө төрнө. За тэгээ нэмж дуртай манай энэ хөө аяллыг хамтран зохион байгуулж байгаа энэ нэгдүгээр улсад байрлах Дэлхийн хотноо байрлах Макс олон улсынхаа сүлжээ эмнэлгийн талаар танилцуулъя. Манай энэ хөө эмнэлэг маань болохоор Энтхэг улсынхаа хэмжээнд 17 салбар корпус эмнэлэгтэй. За тэгээ дээрэс нь дэлхийн эрүүл мэндийн байгууллагын харь ажи сая итгэмжлэл гэж яддаг. За энэ болохоор яадаг итгэмжлэл вэ гэхээр энгийнээр тайлбарлахад дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас гадаад улс орнуудад өвчтөн хүлээж авах хүрцүн чадамжийг тодорхойлох тусгай тийм хяналтын шалгалт хийдэг байхгүй юу? За тэрхүү хяналтын шалгалтаа манай энэ хүн эмнэлэг мань 3 удаа ороод батлан хамгаалт одоо магадлалын итгэмжлэл авчихсан. А ийм ч учраас гадаад улс орноос өвчтөн хүлээж авах эрх зүйн чадамжтай гэдгийг тогтоочлохчихсон. Мөн дээрэс нь Энэтхэг улсын үндэсний одоо аттестатчлаар 17 удаа орсон байгаа мөн. Нэгэн зэрэг 4800 орчим хүнийг амбулаториор эмчилээд 3500 гаруй хүнийг одоо нэгэн зэрэг хэвтүүл эмчилгээ ажиллахаа хийх чадамжтай. Ийм томоох юм лөө. Мөн дээрэс нь одоо цар тахлын нөхцөл байдлын хувьд ихэд өнгөрсөн жилийнхэн байдлыг ажиглаад одоо дүн шинжилгээ хийгээд үзэхэд үйл явц дээр нь зөвхөн эрэгтэй шилжүүлэн суулгах гэсэн энэ хүнд мэс заслыг 800 гаруй удаа хийсэн байт юм байлаа. 2021 оны байдлаар. Тэгэхээр одоо нэг жил чинь 360 өнөгтэйгээ дундчлаад үзэх юм бол өдөрт 2-3 удаа хийгдсэн байх нь шүү дээ. Ийм хэмжээний томоох юмлэг байгаа. А мөн дээрэс нь бидний одоо зорин очиж байгаа эмч маань гэхэд зөвхөн одоо элэг шилжүүлсэн суулгах чиглэлээр 3000 гаруй хагалгаа гардан гүйцэтгсэн асар их туршлагатай явж байгаа. А тэгээд өөр олон улсын хэмжээндний зөвлөх. А тийм учраас нөгөө гадаад одоо дэлхийн өндөр хөгжингүй Америк одоо Европын улбааны улсуудын нэр бүх эмнэлгүүдэд бас ахлах зөвлөхөөр ажилладаг. А тийм учраас энэ нэр хүндтэй эмчээс бас ганцаарчхан зөвлөгөө авах гэдэг маань өөрө маш давуу тал. Дээрээс нь гурвалсан гурван эмчээ, гурван өөр чиглэлийн мэржлийн эмчээ одоо хажуудаа суулгачихад ганцаарчлаад би одоо ийм байна, тийм байна гэд одоо хүмүүс маань зөвлөгөө мэдээлэл авах маш болно. Одоо давуу талтай. Бид энд Монголд энэ хэсгээр яд үлээ үнд нэг үзүүлээд дахиад цаг аваад дараагийн өрөөнд дахиад нэг үзүүл үзүүлээ цагаа барсан ажил хийдэж штэ. Тэр бүх асуулыг нэг бүрчлэн шийдсэн байгаа. За аялангаа тэг шинжилгээ өгөн бэ үзүүлнэ гэж бодохоор за өвчтөн маань өөрөө бас тэр хэмжээний боломжтой хүм явж таарах гэдэг нь тийм. Тэгэхээр одоо өөрөө аялаад газраа үзээ тэгээ шинжилгээ өгдөг. Тэгэхээр яг энэ хүү аялалт маань ер нь яг ямар хүн одоо хамагдах хэвээр ямар төрлийн хүмүүс хамрагдах хэвээр тийм яг өвчтөний хувьд. Өвчтөний хувьд бол илэгний одоо өвчин цироз эсвэл одоо хавдрын аль шатндаа байгаа өвчтнүүд явж болно. За илэг маань өөрөө дүлийн эрхтэн гэж ярьдаг. Одоо өвдсөн байсан ч гэсэн тэ мэдэгдэхгүй ингээд зовөр багтаа яваал байдаг. Тэгсээр байгаа хүндэрсэн байдаг. За хүндэрсэн хүмүүс маань очиод одоо илэг шилжүүлэн суулгуулах залттай болох юм бол бас дараа дараагийн үйлчлэгээнүүд нь хөнгөлтэй байх боломжтой байгаа. За энэхийг улсын тухайд бол усад одоо Солонгос, Тайван зэрэг манайхан ихээр зорчиж одоо эрүүл мэндийн үйлчлэгээ авдаг. Улсуудтай харьцуулахад өртгийн хувьд хамаагүй
хямд байдаг. За тэгээд түрүүнд би хэлсэн те зөвхөн илэгний өвчтэй хүмүүс биш одоо усад хүмүүс явах боломжтой. Тэгэхээр мөн одоо ар гэрийнхнаасаа бас ингээд хүнд хүм байх юм бол асран хамгаалагч аа ч юм уу те аваад явах боломжтой байх. Яг хүний амьдралд одоо баяртай жагтай олон үйл явдал болдог. Хамгийн хэцүү зүйл бол одоо хайртай хүмүүс нь өвдөх. За тэгээд өвдчихөөд хаа нэмчлүүлэх юм итгэхгүй үе бол одоо тэнгэр бол газар хатаа гэж ярьдаг. Тийм үе бол хүний амьдралд бас тохиож байна. Эдгээр хүмүүс маань одоо хаашаа хандах уу гэдгээ мэддэггүй юм бол өнөөдөр бас ингээд хэрэгтэй мэдээлэл өгч байгаа одоо бидний хувьд бол тул их баяртай. Яг энэ улсыг сонгох болсон шалтгаан одоо танай компанийн хувьд юу байгаа вэ те? За яг илгээрээ одоо энэ хүү Макс гэдэг имлэг маань таныг бас түрүү ярьж байхад дэлгэцэнд имлэгийн талаар видео бичлэгүүдийг үзүүлж байлаа л да. Тэгэхээр маш гоё тохиолдлог одоо 17 гаруй билдингтэй газар имлэг бол мэдээж хэрэг маш том одоо имлэг байгаа те. Дээрээс нь тэрбум гаруй хүн амтай одоо улс их оронд бол маш олон өвчлөл бий болж байгаа. Тэдгээртээ нүүр тула даваа гарч байгаа гэд 800 гаруй гэдэг бол бас их сайн таа байна те. Та бүхэн маань сонгохсон шалтгаан юу байгаа вэ? За манай байгууллагын хувьд хэм бол яг үүсэн байгуулагдсан цагаас эхлээд энэтхэг Солонгос, Япон гих зэрэг одоо аргах ухааны одоо түрүү ярьсан дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас ацтайчлаа авчихсан. Олон улсын эрэгтэй эмнэлгүүдэд одоо өвчтөн зоочлох болон түүнтэй холбоотой мэдээ мэдээллүүдийг бол олгосоор ирсэн. Гэхдээ энэ энэхүү улсыг сонгох болсон шалтгаан гэх юм бол хамгийн түрүүнд амжиргааны түвшин. Өөрөөр энэхүү улс маань кастын системтэй гэдгээрээ бүх хүмүүс мэдчихэж тэнэ. Тэгэхээр энэ энэхүү амжиргааны түвшин хамаагүй хямдхан байдаг. Үүнтэй холбоотой эмнэлгийн өртөг зардал хямд байгаа. Ер нь бол манай энэ аяллыг одоо магадгүй хамаарахгүй би эмнэлгийн өөр эмнэлэгч ч юм уу очиё. Хамаагүй би дараа нь өөр энэ аяллаас хамаарахгүй дараагийн шатанд өөрөө энэ эмнэлэгч очиж яаж гэдэг юм уу те. Тэдгээр хүмүүст бол цаг хугацаа энэ боломжийг битгий алдаарай гэж би бол зөвлөх юм. Яагаад гэвэл тэгтээ дэргүй өөр улсад орондоо очисон хүмүүс маань тэнд очиад тодорхой хэмжээний эмчилгээ үйлчилгээтэй холбоотой төлбөрийг төлөх болно. Энэхүү төлбөрийг бол манай байгууллага олон улсын хэмжээ одоо төвшөнд ярсаар ирээд тодорхой хэмжээний үйлчлүүлэгчтэй хөнгөлтийг авчихсан байгаа. Шинжилгээ онцлогоо маань хөнгөлттэй байгаа. За магадгүй цаашаа илэг шилжүүлэн суулгая, магадгүй өөр асуудалтай одоо өөр мэс ажил бүр өөр үйлчлэгээ авъя гэсэн ч имлэгээс маань их байх хэмжээгээр хөнгөлтийг бол үзүүлнэ гэдгээ бидэнд бол илэрхийлчихсэн байна. За энэ тэмүүнд одоо хүмүүсийн хамгийн их асуудаг асуулт нь юу вэ? Хэрэглэх шилжүүлэн суулгах өртөг зардал нь хэд вэ? Яах вэ гэж асуудаг байхгүй юу? Яг ерөөдөө бол манай Монгол улсын иргэд эмфиг улсад очихоороо нэг 15 орond багтхууц тооны эмнэлгүүд дээр л хуваагдсан очдог. Бүгд ялгаа байхгүй. За тэдгээр эмнэлгүүдэд илэх шилжүүлэн суулгахад ойролцоогоор 42-оос 48 орчим доллар ордон билээ. Одоо эмчилгээ үйлчилгээ мэсцлийн төлбөр энтергээ. Тэгвэл манай макс эмнэлэг маань болохоор яг үнийн хувьд бол яг адилхан бусдын жишгтэйгээр. Гэхдээ зөвхөн энэ удаагийн аялалд хамрагдсан хүмүүстээ бид одоо тусгаалan эмнэлгийн зүгээс хөнгөлтийг үзүүлээд яг илэх шилжүүлэн суулгах үйл ажиллагаанд хамрагдъя гэвэл 8-аас 10 мянган долларыг хөнгөлж өгч байгаа эмнэлгийн зүгээс. Энэ өөрөөр бараг 30 сая төгрөг бол Монгол мөнгөөр харьцуулаад үзвэл за энэ 8-аас 10 мянган доллар нь юутай холбоотой зардал гарч байгаа гэхээр нөгөө илэх шилжүүлэн суулгах хүмүүс суулгуулах үйлчлэгээ авах хүмүүсийн донорын шинжилгээг нь үнэлбэргүйгээр хийж өгье гэж байгаа. Донорын зөвхөн донорын шинжилгээ гэдэг маань өөрөө 8-аас 10 мянган орчим долларын хооронд хэлбэлцдэг юм байна л да. Тухайн хүнийхээ би физиологи одоо бусад хүчин зүйлсээс хамаараа түүнийг нь үнгүй хийгээд өчгөр нөгөө 30 орчим сая төгрөгийн хэмнэлт гарч байгаа нэг хүнд ойролцоогоор. За мөн дээрэс нь бас нэг даваа тал нь гэх юм бол энэ одоо илгээний чиглэлээр уудаг одоо Монгол маш олон юм уудаг хүмүүс байгаа шүү дээ өвчтэй. За тэдгээр юмнуудыг нь шалгаад үзгээр хэвчлэн энэтхэг болсоос орж ирсэн юмнууд гэдэг юм билээ. Энэтхэг улсаас орж ирсэн тэдгээр эмнүүд нь яг өөрийнхөө улсад манай Монголын зах зээл, эмийн зах зээл зарагдчих байгаа үнээс дараа 6-аас 8 дахин хямд үнэтэй байдаг. Тэгэхээр нөгөө нэгэнт энхүү аялд явсан хүмүүс маань бид нэр үйлчлээд одоо эм чинь эмээ бичиж өгч юм уу тийм ээ. Айсвал Монгол цаа би энэ эмээ угаасаа л Монголоос авч явах юм чинь гэдэг байдлаар тэндээ судалтаа авт их юм бол хямдралтай үнээр авчих боломжтой.
6-аас 8 дахин хямд үнээр эмээ авна гэдэг чинь бас том давуу тал болж байгаа. Нэгэн том хямд болж байгаа. Одоо бүгдээрээ магадгүй очицсан байгаагаар төсөөлье л доо. Очиод одоо гурвын эмчтэйгээ уулзаад, за мэдээж хэрэг шинжилгээ онцлогоонд хамрагдаад хариу нь хизээ гарах вэ? Хариу гарсны дараа магадгүй элэг шилжүүлэн суулгах залттай иргэд байлаа гэж бодоход буцаад Монголдо хүрээд ирэхээр буцаад одоо тэр эмнэлгээ зөрмөр байвал та бүхэндээ салбагдаж болох уу? Макс эмчлэг маань энтхэг улс даяар 17 салбартай. Дели хотод бол 4 салбар нь байж байгаа. Монголоос одоо нэг групп аялал маань одоо шууд нислэгтэй онцоор 100 гаруй хүн явлаа гэж бодъё. 100 гаруй хүн маань 4 салбар эмчлэг дээр хуваагдаад ачаал багтаагаар дөрвөн шуурхаа орчихно. Эмчлэгийн одоо шинжилгээний хариу маань ажлын 5 хоногт гардаг боловч манай байгууллагатай хамтарч ажиллаж байгаа гэдэг утгаараа хариу нь бол 1 хоногт гарч байгаа. За ингээд хариуга нэг өнөд гарсныхан дараа нөгөө нэг эмчийн зөвлөгөөгөө аваад яг өөртөө тохирсон эмчилгээгээ бичүүлж аваад тэгээд имээр хөнгөлтэй үнээр аваад ирэх нь байна. А ирсэн хойноо 365 хоногийн турш цахимаар одоо эмчтэйгээ бас холбоотой байж эмчийнхээ хяналтанд байна. За тэгээд аялалтаа хамрагдчихад буцаж ирээд одоо аяллаа явцад нөгөө илэг шилжүүлэн суулгах залттай гэдэг онш нь тодорхой болсноор одоо иргэд тухайн эмнэлэг рүүгээ холбогдоод одоо бидэнтэй хамтарч ажиллаад ингээд явход нөгөө саяны ярьсан 8-10,000 долларын хөнгөлтөө эдлэх юм байна. Тэрүүндээс яг ярианд дурддагдаа төрсэн гурвалсан эмчийн зөвлөгөө тэрийг бас дэлгэрэнгүй мэдмээр байна л да. Яг юуг хэлээд байна те гурвалсан эмчийн зөвлөгөө гэдэг нь. Тэгэхээр эмчийн зөвлөгөөнд маань бол олон улсад эмчлэх эрх бүхий одоо макс эмнэлгийн 19 жил 35 жилийн одоо мэс заслын туршлагатай элэгний хавдрын мэс заслын за мөн одоо дотрын гэсэн эмчийн баг бүрэлдэхүүн зөвхөн одоо үйлчлүүлэгчийнхээ шинжилгээний хариунд тохирсон тэр зөвлөгөө цаашдын эмчилгээний тактикийг хэлж өгөөд зааж өгөөд ингээд одоо аз жаргалтайгаар хэлхийн буцаана гэсэн тийм ерөөдөө гурвын эмчийн зөвлөгөө гэдэг манд түрүү ярьсан шүү дээ. Илэгний болон хавдрын за тэгээд илэг шилжүүлэн суулгах буюу нис заслын эмч гэсэн гурвын байдлаар гурван өөр эмч хажуудаа дэрэгдээ авч сууж байгааг орчуулагчаар ингээд зөвлөгөө өгнө гэсэн. За тэгээд манай эмч нар маань гэх юм бол 17-оос 45 хүртэл жил одоо жилийн туршлагатай. Дээрээс нь нөгөө илэг шилжүүлэн суулгах болон түүнтэй холбоотой нисэ ажилбар эргэн шилжүүлэхийн чиглэлээр маш олон мянгуудаа үйл ажил энэ чиглэлээр ажилласан. Гар бие гардан хөөсдгсэн гэдэг нь маш том давуу тал байгаах. Тэгээд үнийг энэ дээр яг одоо дэлгэцээр харуулж харсан. Тийм. Ааха. За ямар ч байсан илэгний асуудалтай хүмүүс бол энэ аялыг сонгоход одоо алдах юм буруудах юм бол үнэхээр алга байна гэж харлаа тий. За аялын талаар бас нэг тодорхой ярилцъя. Магадгүй сайхан ихэнхэн сайхан анштай байгаа бас нэг сэтгэл сэргээд цаашдаа нэг амьдралдаа илүү сайхан өөрөөр харах юм боломж олгоод одоо дэлхийн 7 гайхамшигт нэг гантикч болон Тажмахалыг очиж үзсэн. За мэдээж хэрэг түүх дурсгалаараа тэргүүлдэг агро хотоор аялах гэдэг бол бас их том гоё боломж юм шиг санагдчихэ. Тэгээд энэ аяллийн хөтөлбөртэй танилцуулъя. За монголчууд маань хамгийн чухал зүйл одоо та хоол одоо тий аяллийн хөтөлбөрүүд их чухал гэдэг л та. Тэгэхээр аяллийн манайхан ингээд явахаараа их зүйлийг асуудаг л та. За тэгэхээр ерөөдөө бол эмтгэх ус маань цагийн зүрэг бол гарахгүй. Ялангуяа ат эрүүл мэндийн шалтгаалтай хүмүүс үед энэ бол том асуудал үүдэг. А цагийн зөрүү маань болохоор одоо манай Монгол эдгийн цагийн зөрүү, Дели хотын цагийн зөрүү Улаанбаатарын цагаас нэг 2.5 цаг хоцорч явдгийн 230 минутаар гэсэн. А тийм учраас цагийн зөрүүнийх ялгагдахгүй учраас хүмүүст маань одоо тухайн орчиндаа тасан цогцоход бас амар байна л да асуудалгүй. А хоёрдугаар гэх юм бол аялын хөтөлбөрийг одоо эндээс бүхэнд харуулвал үндсэн 6 өдрийн хөтөлбөртэй байгаа. За 4 сарын 24-ний өдөр Улаанбаатараас шууд нислэгээр Дели хотод очих бол 4 сарын 25-ныхоо өдөр дараах элэгнийх нь наривчлсан шинжилгээг хамрагдана. За мөн дээрээс нь дараагийн өдөр 2-р болон 3-р өдрөөр элэгнийх нь шинжилгээнд хамрагдаад 4-р өдөр дээрээ нөгөө хариугаа аваад тач махалаа үзчих нь. За дээрээс нь дараах түүний дараагийн өдөр нь болохоор нөгөө гурвалсан түрүү ярьсан гурвалсан эмчийнхаа зөвлөгөөнд хамрагдаад маргааш нь Улаанбаатар
дээлгээс Улаанбаатар чиглэлийн онгоц ор буцаад хүрээдэрнэ. А тэгээд мөн дээрээс нь энтэг улсын улсад одоо насан ангаах ухаан нэг том олд нь болохоор аврови дэмжлэгэ гэж байдаг. Энэ болохоор нөгөө тухайн өвчтөе зовлонтой хүнийхээ сэтгэл засалтай сэтгэл зүйтэй харилцдаг. Одоо энэ төг улсын манд болохоор манайхан одоо далайн лам ч юм уу аль эсвэл буддын гүн ухаанаар нь айгүйх мэддэг шүү дээ. А энэ талаар бол манай улстай шашин ихтэй. А нөгөө талаас яг энэ хүү аялынхаа хажуугаар бид шинжилгээнийхэн хоёр өдрийн завсраар нь Дэлхийн хотын хойд хэсэгт байрлах төвд тосхноор бас автагуулж авч яваад нэгээс хоёр цаг мөргөл үйлдүүлээд одоо тэр жижигрүүлсэн бодгаая гэж нэрлэгддэг ариун газарт нь бясалгал үйлдүүлээд ирэхээр нөгөө өвчтэй зовлонтой одоо яайдаа гэсэн хүмүүсийн маань сэтгэл санаас ивент тэгтэн гэж би бодож байна л та. За мөн одоо зочд буудлын тухайд бол энтхэг улсын дөрөвс 5 хоттой зочд буудлуудаар байрлуулна. За аялын хөтөлбөртөө бол хоол байрлах одоо байр орчуулагч үйлчлэгээ зэрэг иж бүрэн бүх үйлчлэгээ тий бүгд багтсан байгаа. Ер нь энэ жилийн үед яг энэ энхүү аялал маань яг хідчнээ нислэг хийгдэх бай. Яг одоогоор бол бид нэр энэ удаагийн аялыг л хийхээр бай. Төлөвлөсөн байна. А тэгээд энэ удаагийн аялын үр дүнгээс хамаарат дараа дараагийн асуудал яригдана. А тэрнээс одоогоор бол яг уу дараагийн удаа гэсэн бол байхгүй нэг л удаагийн. Тэгээд энэ удаа явахад бол энхэг улс маань бас их халууны үеийн яг эхлэж байгаа болно. Тэгэхээр манайд бол 4 сард тэмч одоо хангалттай халуун болоог байдаг шүү дээ. Тэгэхээр нэгэн дулаан үеэр нь очин тэрнээс хойш одоо 100 явыг гэвэл бүр хит халтчих учраас дараагийн аяллаг хэрвээ бид бүхэн зохион байгуулбал бас 11 сараас ч юм уу тийм намар сэрүү орсон үед хийвэл илүү зохиомжтой байх. Хүний тооны хувьд хичнээн хүн явах боломжтой. 110 хүн явна. Онгоц нэг онгоц дүүрэн. Нэг онгоц дүүрэн. Тэгээд дээрсэн сая манай менежер хэллээ шүү дээ. Халууны улирлын хувьд гэх юм бол яг бид хэдийг очих цагаар бол манай Монголын нэг наадмын үе шиг тийм л халуун байна. Бүр нөгөө амьсгалжлахгүй айх тарай. Тэр айх тар нь бол биш. Яг нэг 7 сард бол бид нэр яг 100 ямар байдаг үлээ. Яг л тийм цагаа гартаага байж. Тийм учраас боломжтой. Тий шүү. Ахир өвлийг одоо сайхан үнтэй давсан юм чинь дулаан оронд очиж бас нэг өдөр ч гэсэндээ сайхан байхыг хүмүүс маань хүсэх байх л та. За бүртгэл маань мэдээчээр бүгд найрамдах энтэг улс руу явахын тулд визэнд орно. Визний мэдүүлэг одоо бэлтгэх нь байна. Визний мэдүүлгийг хэн бэлдэж өгөх үү? За тэгээд ерөөхдөө хэдий хүртэл бүртгээд хэдний өдөр 24-өндөө явж амжих уу гэдэг. За одоо бол манай нөгөө суудлынхаа тоноос бол хамаараа тэг бид нэр бүртгэлийн хугацааг бол заахгүй байгаа. Яг тэгэхээр өөрө хандлтын мас ихтэй байгаа бидэд тодорхой тооны хүмүүс нь одоо бүртгэж гисэн визэндээ бол бэлтгэгдэж байна. А энэ хүү аялын маань бас нэг давуу тал нь юу гэхээр улаан энэтхэх улсаас Улаанбаатар хотод сууж байгаа элчин сайдын ялангуяа консул бидэнд виз авахд туслана. Одоо ийм ийм материалуудаа бүрдүүлээд ингээд аваад ирээ гэдэг байдлаар хандсан. За мөн дээрэс нь улаан Монгол улсаас энэтхэх улсад сууга онц бөгөөд бүрэн эрхэт элчин сайд гам болт сайд маань бас одоо манай энэ аялалтай холбоотой ерхий мэдээллүүдийг мэдж байгаа. А тийм учраас хоёр талын элчин сайд буюу одоо түүний төлөөлж байгаа засгийн газар тийм ээ. Засгийн газар төлөөлж байгаа элчин сайд консулууд маань мэдж байгаа учраас энэхүү аялал маань албан ёсны дээрээс нь визтэй холбоотой асуултуудыг бид үйлчлүүлэгчдээ өөрсдөө бэлтгээд оруулчихна. За визний асуудал бас та буцаагдах асуудал бол харьцангуй бага байх нь барыг байхгүй байх. Барыг байхгүй гэж хэлж байна. Энэ дээр бол элчин сайд консул өөрө боломжтой гэж хэлсэн учраас хамгийн гол нь тухайн одоо бидний визэн шаарлалтад хувь хүн өөрийнхөө зүгээс бүрдүүлэх бичиг баримтаатай бүрдүүлээд өрөөл виз бол ямар ч асуудалгүй. Ялангуяа консултай би бол энэ асуудлаар өөрө уулзаж ярилцсан байгаа. Тэгээ виз бол 3 хоногт гарах юм байлаа. За тэгэхээр үзэгч олондоо бас нэг мэдээллийг яг одоо энэ яриад байгаа зүйлийнхаа мэдээллийг бас нэг видео бичлэгээр үзүүлье гэж бодож байна. Тэгэд үзэгч олон та бүхэн энэ хүү видео одоо бичлэгийг үзчихээд эргээд студидтэй уулзцгаая гэж өрмөр байна. Ухааны ололтороо дэлхийн стандартад тэргүүлдэг энэтхэг улсын Макс олон улсын сүлжээ эмнэлэгт элэгний наривчлсан дэлгэрэнгүй шинжилгээтэй Улаанбаатар Дэйли Улаанбаатар гэсэн шууд нислэгтэй аялалд бүртгэж байна. Энэхүү аялалд хамрагдсанаар элэгний болон элэгний хавдрын наривчлсан оншлогоо шинжилгээ хийлгэж,
олон улсын зөвлөх зэрэгтэй элэгний, хавдрын, элэг шилжүүлэн суулгах мэс заслын гэсэн гурвансан эмчийн зөвлөгөөнөр орж, эрүүл мэндийн одоогийн байдалтай дүн шинжилгээ хийлгэн дараагийн шатны эмчилгээгээ заалгаж авна. Шууд нислэгтэй энэхүү групп аяллыг зохион байгуулж байгаа Макс олон улсын сүлжээ эмнэлэг нь энэтхэг улсынхаа хэмжээнд топ 3-т багтдаг, үндэсний хэмжээндээ 17 удаа, олон улсын хэмжээнд 3 удаа магадлан итгэмжлэгдсэн эмнэлэг юм. Макс эмнэлгээс групп аяллаар очсон хүмүүст олгож байгаа хамгийн том давуу тал нь дээрх дэлгэрэнгүй шинжилгээгээр элэг шилжүүлэн суулгах заалттай гарсан тохиолдолд зөвхөн энэ удаагийн аялагчдад тусгайлан онцгой хөнгөлөлт үзүүлэхээс гадна донорын шинжилгээг үн төлбөргүй хийж өгнө. Мөн нийт аялагчдаа бүтэн жилийн турш энэтхэг эмчийн онлайн хяналтанд оруулж байгаагаараа онцлогтой. Та энэхүү аялалд хамрагдаж ирээд гэрээсээ, ажлаасаа хаанаасч хяналтын эмчээсээ эрүүл мэндтэй асуудал тулгарах бүрт цаг тухай бүрд нь зөвлөгөө аваад явах боломж бий болно. United Express компанийн зүгээс та бүхнийг санхүүгийн дарамтгүйгээр эрүүл мэндтэй анхаарал тавих боломжийг бий болгон InvestScore компанитай хамтран ажиллаж Pocket зээлийн аппликейшнаар дамжуулан 10 хүртэлх сая төгрөгийг хүүгүй, шимтгэлгүй, урьдчилгаагүй 90 гаруй хоногийн хугацаанд 2-6 хувааж төлөх боломжийг олгож байна. Тийм учраас та санхүүгийн асуудалдаа ч санаа зовохгүй явах боломжийг олгож байна. Аялалд хамрагдсанаар иргэн та эрүүл мэндтэй анхаарал тавьж, олон улсад хүлэн зөвшөөрөгдсөн эмч нарын хяналтанд орохоос гадна дэлхийн 7 гайхамшигын нэг Таж Махалыг үзэж бас нэгэн дурсамжийг үлдээх болно. Хамгийн гол нь шууд нислэгийн туршид мэрэгчлийн эмчийн баг таныг дагуулан авч явахаас гадна танд шаардлагатай виз, тийз, ангаахын мэрэгчлийн хөтөч орчуулагч зэргийг бүгдийн нэг дороос зохион байгуулалттайгаар шийдвэрлсэн учраас гадаадад оншлуулах, эмчлүүлэхэд гардаг хэл соёлын болон бусад бэрхшээлүүд тулгархгүй. Та илүү дэлгэрэнгүй мэдээллийг 94-24-60-20-88-68-63-53 утаснаас лавлаарай. За EBS Leeds-тэй хамтаага үзэгч та бүхэндээ баярлалаа. За Улаанбаатар Дэйли, Улаанбаатар гэсэн одоо элэгний наривчлан шинжилгээтэй аяллийн талаар бид нар дэлгэрэнгүй мэдээллийг өгсөөрэн. Тэгээд өнгөрсөн бас мэдээллийг авсан болов гэдэг тэтгэлтэй. За хөтөлбөр маань, ярилцлага маань ерөөхдөө өндөрлөгдөж байгаа учраас чухал чухал гэсэн асуултуудаа асууя гэж бодчих. Өнөөдөр магадгүй Монгол улсын иргэн нэг хүн өөрийгөө элэгний өвчтэй, элэгний маш том одоо хатууралтай, за элэг шилжүүлэн суулгах одоо заалттай гэдэг ийм онштой байгаа хүмүүс маань энэ аялалд хамрагдах боломжтой юу? Боломжтой. Тэгэхээр одоо аяллийн хугацаа маань зарлагтаад хөтөлбөр төлөвлөгөө нь батлагтаад ингээд маркетинг сурталчилгаа хийж эхэлсэн тэр цагаас эхлээд манайхны бас түгээмэл нэг асуулт байна л да. Оншоо мэдчихэйн аа. Элэг шилжүүлэн суулгах заалттай юм аа. Эндээ шинжилгээ өгцөө. Тэгэхээр энэ одоо шинжилгээнийхээ хариуг байраад очиж болох уу? Шууд очиод элэг шилжүүлэн суулгуулж болох уу гэж их асууж байна. За тэгэхээр аль ч улсын эмнэлэг бол өөрсдөө энэ бол амнистай холбоотой яригдах асуудал учраас шинжилгээний хариуг тухайн эмнэлэг дээр л баталгааж болно. Тэгэхээр хэдий одоо энд оншин тодорхой болчихсон байсан ч гэсэн тийм макс эмнэлэг дээр очиод дахин одоо шинжилгээг өгөөд үнэхээр элэг шилжүүлэн суулгах заалттай юу? Магадгүй энд элэг шилжүүлэн суулгах заалттай гэдэг одоо хариу гарсан байсан ч гэсэн тийм ихэхт очиод эмийн эмчилгээгээр идэх боломжтой гэдэг хариу гарахыг бас үгүйсэхгүй. Тийм учраас дээрэс нь хоёр шинжилгээгийн хооронд нь харьцуулах боломж бүрдэл тийм одоо манад хэр зэрэг хүчин чадалтай хийж ийн энтхэг улсад хэр зэрэг сайн хийж ийн ч гэдэг юм уу ингээд харьцуулж хараад илүү одоо онцтой ихтэй болох ийм боломжтой байгаа. Мэдээж тухайн улсын эмнэлэг бол өөрсдийнхөө яг шинжилгээ ухааныхаа мэдлэгт бол илүү итгэж дахин шинжилгээ авах нь ойлгомжтой байх тийм ээ. Дээрэс нь бас нөгөө элэгний өвчлөл за ер нь аливаа өвчлөл бол бас минут секундээр өөрчлөгдөж байдаг учраас өнөөдөр сарын өмнө авсан шинжилгээний хариу одоо сарын дараа юу болохыг тэнч таашгүй. Тэгэхээр яг тэр цаг тухайд нь л одоо шинжилгээлт нь хамгийн зөвтэй болох гэж бодчихэд за битэри асууж амжаагүй зүйл байж магадгүй. Ергээдээ бол энэ хүү групп аялал хамрагдсанаар одоо Монгол улсын хэмжээнд гэхэд одоо хийгдэхгүй байгаа ПЭТ-скан болон түүнтэй холбоотой бас нарийн мэрэгжлийн дэлгэрэнгүй маш нарийн үздэг шинжилгээний ойрсгонд бол одоо групп юм хүмүүс шууд хамрагдах боломжтой. Зарим аппарат тоног төхөөрөмж нь манай Монгол улсад байдгүй аль эсвэл одоо байсан ч нэг хоёрхан ширхэг байдаг түүн дээр нөгөө очор дараална хитэн сар жилээр үүсчихсэн
Тийм одоо зөвлөд бас их байдаг л да. Тэгэхээр тэр бүхдийг эндээс нэг цэгээс шууд зохион байгуулж байгаа гэдэгт ярэ давуу талтай. Дээрээс нь Улаанбаатар Дэлхийн чиглэлд шууд нисэн гэдгээрээ давуу талтай. Виз, тийз, нөгөө ангаахын мэрэгжлийн хөтж орчуулагч гэдэг маань бас маш том давуу тал байдаг. Үйлчлүүлэгч маань монголоор дэмж маань англиар яриаддаг мөн эсвэл интгээр яриаддаг орчуулах асуудал. Хэл соёлын бэрхшээлийг бид нэндээс нь шийдэж чинь бас нэг хамгийн гол давуу тал нь ихээр эмнэлгийн зүгээс үйлчлэгээ олж байгаа тохиолдолд үнийн дүнгийн хөнгөлөлт үзүүлнэ гэдэг маань одоо энэ бол тэр болгон олдоод байдгүй том завшаан байгаа боломж үүдэг. Мөн дээрээс нь яг илэгний чиглэлээр ялангуяа одоо манай хүмүүсийн одоо тий өвчтэй зовлонтой хүмүүсийн эд ууж байгаа хэрэгжилж байгаа эм тангуудны хвчлийн энтхэг улсаас орж ирдэг. Тэдгээр нь яг Монголын зах зээл, энийн зах зээл зэрэг бордуулагдчихж байгаа үнэ 6-аас 8 дахин хямдхан гэдэг утгаараа давуу талтай. Хамгийн гол давуу тал нь манай монголч баг тэр болгон холддгоо гурвалсан эмчийн зөвлөгөөнөөр орно гэдэг маань өөрөө давуу тал. Гурвалсан эмч маань гурван талаас нь өө инж энэ хүн чинь ийм байж штэ. Энэ хүнийг ингэчих юм бол илүү болохоор байна гэдэг талаар нэг бүрчлэн ганцаарчлан одоо зөвлөгөөнөөр оруулаад ярилцаад явчихна гэдэг маань тухайн хүний магадгүй тухайн өвчтний тийм ээ эрүүл мэнд магадгүй цаашдын нийс ажилбар цаашдын амьдрал өдрийн дэглэмч гэдэг юм уу тийм ээ тэгэд тэдгээр эмчнээс тухайн хүн маань юу дуртайгаа асууж болно ингээ хариулаад явна гэдэг маань маш том давуу тал байгаа. За тэгэд эцэст нь хэлэхэд бол маш түргэн шурхаа чанартай үйлчлэх нь вэ. За хоёрдугаарт 3 сая одоо хүн амтай манай улсын эмнэлгийн тухайд илэгний өвчлөлтөй илэг шилжүүлэн суулгах залтай хүмүүс төр ажиллаж байгаа кейс хэд байх вэ? 1 тэрбум хүнтэй энтхэг улсын кейс хэд байх вэ? Тэгэхээр бас хүчин чадал чадварын хувьд бол ингээд ойлгомжтой болох бол үл гэж бодож байна. За одоо хүмүүсийн яг чих тавинд сонсож байгаа зүйл бол үн төлбөрийн тухайд таах нууцш бол одоо үнийн талаар хэлэх боломж байд юм болов уу? Бага. Ерхийдээ бол энэхүү бид түрүүн ярьсан энэхүү хөтөлбөрт хамрагдсанаар тухайн иргэн маань тухайн хүн маань хуваараа очиж өгснөөс хямралтай үнээр үйлчилж байгаа. Эмнэлэг маань. За дээрэс нь би эндээс Улаанбаатараас онгоцныхын байдлыг хүртэл шуудар зохион байгуулж байгаа. А энэ бүхний үр дүнд аялын бүх зардал нийлээд 11 сая төгрөг болно. За үүнд нь болохоор нөгөөх саяны бидний дурдсан бүх үйлчилгээнүүд хамрагд орж байгаа. Өөрөөр хэлбэл энэ дүнгээс гадна тухайн хүн маань халаасныхаа мөнгөтөл явахд болно. Нөгөө аптекаас авах юмныхаа мөнгөтөл явахд болно. Тэгээд ярс нь энтэг ус маань өөр амьдрахын өртөг багтаа гэдэг утгаараа юм юм нь хямдхан учраас нэг төдийлөн тухайн хүнд маань одоо их мөнгө орохгүй байх боллоо гэж бод чинь. Магадгүй яг энэ төвшний шинжилгээг монголчуудад хамгийн их явдаг солонгостой харьцуулж хэлэхэд зөвхөн одоо эмчлэгчдэр маань өгөх шинжилгээнүүд нь дангаараа Монгол мөнгөөр Солонгост бол Солонгос энгийн дундаж эмнэлэгт нь 16-аас 18 сая орчим төгрөг болох юм байлээ. За энэ үзүүлэлтийг яаж хийсэн бэ гэхээр би түрүү өөрөө ярьсан манай байгууллага өөрөө олон улсын хэмжээнд үйл ажиллагаагаа явуулдаг. Тэдгээр эмнэлгүүдэд ямар шинжилгээ ямар хидтэй байх вэ? Ямар төвшний эмнэлэг нь ямар үнээр үйлчлэх вэ гэдгийг гэдэг дээр тулгуурласан байгаа. Энд миний саяны хэлсэн үнийн тун болоод магад Samsung ч юм уу Асан Анам цөөхлийн сургуулийн эмнэлгийн төвшөнд бол би харьцуулж үзээгүй шүү гэдэг бол манай хүмүүс мань ойлгоорой. А зөвөр энгийн нэгдсэн эмнэлгийн төвшөнд нь харьцуулж хийж үзсэн байгаа. А гэтэл Солонгост очиж зөвхөн нэгдсэн эмнэлгийн төвшөнд энэ шинжилгээг 16 18 саяар хийлгэх болвол интерв бүх хэмтэйгээ онгоцныг плид байр буудал хоол хүнстэйгээ орчуулагчтайгаа 11 сая төгрөгөнд багтааж ийн гэдэг мань энэ өөрөө эдийн засгийн хувьд бол асар том боломж байгаа. Маш хямд. Ер нь аялал нь тэгээд очиж шинжилгээгөө өгч чинь тийм ээ. За баярлалаа. Тэгээд та бүхнийхээ ажилд өндөр амжилт хүсье. Үнэхээр буянтай сайхан ажил хийж байгаа юм байна. Тэгээд олон сайхан Монгол юм хүмүүсийг эрүүл болгоод зөв оншлуулад оншаа зөв болно гэдэг бол хамгийн гой зөв зүйл. Тэгээд та бүхнийхээ ажилд өндрөөс өндөр амжилт хүсье. За баярлалаа. Та бүхний ажилд бас амжилт хүсье. Баярлалаа. Өдөрт та бүхэндээ зочлоо дахин танилцуулаад ярилцлага өндөрлээ. За United Express компани ахлах менежер буян тэгэхээр тус компани гадаад аялын менежер цас чихэр нар бидэнтэй хамтдаа өглөө эхлүүллээ.